First of all, I would like to thank ACMS and AFCA project for giving the chance to participate in this wonderful conference. Манай шинжлэх актив археолог үрэл нь археологийн судалгааг Монгол Улсын тэргүүлийн явуулдаг мэргэжлийн шинжлэх ухааны 2002 онд байгуулагдсан цагаас эхлэн археологийн судалгааг мөн археологийн судалгаагаар ирсэн одоо хэрэглэдэг хадгалах зүйлсийн талаар арга хэмжээ авч Our organization, the Academy of Sciences of Mongolia, is the leading scientific organization of the country. And since 2002, we've been working on refurbishing and repairing the archaeological finds found in Mongolia. Манай үргэлжлэн 10 гаруй орны 40 гаруй эзэмшгээний байгууллага музей эдгээр сургалтаа хамтарсан төслийн хүрээнд болон үндэсний археологийн экспедицийн судалгаагаар ирсэн олон турслыг илрүүлж судалгаа шинжилгээний бүтээн авч байгаа. So we collaborate with over 10 higher education and research institutions internationally, and we've been working on conserving dozens of materials found in the field. Тэгэхээр нэг бол хамгийн удаан хошооны туршлагаар Mongolia хамгийн удаан хошооны туршлагаар 2017 онд Монгол Францын хамтарсан 50 төслийн хүрээнд хийгдсэн судалгаар хийгдсэн 100 гаруй метр болборыг манай хүрээлэн сэргээн засварсан. Энэ ажлын үр дүнг та бүхэн танилцуулна. Now I will talk about the findings from the Shono Cemetery in the Adhesion site. And this was conducted in 2017 by a joint Mongolian-French team under the CHEMIC project, and over 100 metal objects were found, and I will talk about the results of this project now. Энэ туршлага газарт одоогийн байдлаар 400 яг болж оршуулгад тэмдэглэсэн газрын зөвлөлт үүнээс бол 45 хөрөг буш 2 хөрөг бушийг малтан судлаад байгаа. Үүнээс одоо малтсан энэ эдгээр судалсан бошнууд их цаг тонцсон гэж морины тоног хэрэгсэл зэрсгийн зүйлс гэр ахуйн хэрэгсэл оёл чимэглэлийн зүйлсийг тийм хор сони хийцдэг эзэмшгээний чухал ач холбогдолтой одоо хэрэглэх юм гэсэн. So at this site there were over 400 graves, and out of which 45 Shono and 2 Torque period graves were excavated. Although these were looted graves, there were many objects found, for example, forest implements, weapons, and household equipment and decoration. Тэрээс металл болон хям гэтлүүд нь манай хүрээлэн сэргээн засварлагдаад чи будагтай тийм органик гэтлүүд нь соёлын үндэсний төв сэргээн засварлагдсан. So the metal objects were repaired and reconstructed by us. So is reconstructed? Sorry. Conservated. Conservated by us, and the ones with the lacquers, Yes, lacquer were conserved by the Cultural Heritage Center. The Cultural Heritage Center. Эдгээрийг материалаар нь ангилах юм бол одоо төмөр амгаа төмөр хоолны халбаг дингийн цогц гэх мэт одоо 38 ширхэг төмөр идэл тов руу хонх зэрэг хүрл идэл нь нийтдээ 69 ширхэг одоо шармал гуйл идэл мөнгө идэл 3 төрлийн материал холдож ирсэн алт мөнгө төмөр ингэж холдож ирсэн олдвор 1 ширхэг ийм нийтдээ 108 ширхэг төмөр идэл бол энэ сэргээн засварласан 2017 оны 12 дугаар 10 дугаар сараас 19 оны 2 дугаар сар хүртэл үргэлжилсэн ажлын үр дүн. So if we categorize them by the metal type, you can see them on the slide. The iron metals, iron objects were, for example, iron spoons and lamp implements, etc. Very interesting objects, and there were also gilded bronze metals, over 5 of them, and this result is from the work done between October 2012 and February 2019. За манай хүрээлэнгийн лаборатори бүгд найрамдах Солонгос улсын соёлын үеийн газрын одоо санхүүжилтээр 2011 онд байгуулагдсан одоо ийм тоног төхөөрөмжтэй лаборатори байгаа. Our laboratory is funded by the South Korean Cultural Heritage Administration. And you can see the photos of the equipment we have.
Бид энэ соёлын үеийн судалгааны үндэсний үрэлэнд суралцсан сэргээн засвалтын арга зүйг өөрсдөө олдвор тохируулж боловсруулсан тийм арга зүгээр энэ лабораторид ажиллаад одоогийн байдлаар 11 онд 11 оны 12 сард байгуулагдсан 12 оноос бидний сэргээн засвалтын ажил эхлснээс хойш нийтдээ 300 гаруй металл олдвор сэргээн засварлаад байгаа. So we used the methodology learned at the Korean Cultural Heritage Conservation Institution, as well as methodology that's suited to the types of objects that we find. And ever since the lab was created in November 2000 or December 2011, and when conservation work began in 2012, we've worked on over 300 medals and conservation methods. Тухайлбал одоо олдвор үрийн материал хийс технологи хадгалтын байдал зэргийг харгалзаж тохиолон үнэлгээж тэгээд ямар бодис хэрэглэгдэх үү ашиглах уу ямар багаж хэрэгслээ ашиглах уу гэх мэтээр ийм төлөвлөгөө зохиож ингэж ажилладаг байгаа. So based on the types of metals we found and the object, we've created this process of deciding how to go about doing the conservation work. Тэгээ энэ бол одоо энэ одоо танилцуулагдах энэ ажлын яг миний ажлын төлөвлөгөө. So this is the plan for the work I'm going to present today. За эхлээд энэ олдврынхаа материаллаар ангилаад төмөр олдврыг сэргээн засвалтын талаар танилцуулъя. So first I'll talk about the conservation of iron objects. Эдгээр олдврууд нь эрт цагт хоногдсон 5-6 метрийн гүндх оршуулгаас илэрсэн. Тэгээд эвдэрч гэмтсэн зарим нь ингэж хугарч гэмтэж алга болсон их хэмжээний зэврэлтэнд битүү хучигдсан шороо чулуу хөрсний онцлогоос шалтгаалаад шороо чулуу өөрийнх нь үндсэн олдвороос ч илүү ингэж зузаан бүрхэгдэж хучигдсан ийм олдврууд байгаа. So these are mostly looted in ancient times, and they were found in shallow graves of 5 to 6 meters depth. And a lot of the parts are broken, and some pieces are lost. And they're usually covered in a thick layer of rust. And depending on the soil type and the type of rocks in the surrounding area, sometimes the rocks and soil deposits are thicker than the objects themselves. Бид одоогоор энэ төмөр олдврын цэвэрлэгийг хийхдээ sand blaster гэдэг том машин тэгээд тэр жижиг мотортой жижиг багаж болон бусад механик багаж хэрэгслүүдийг ашиглаад цэвэрлэгийг хийж байгаа. So in order to clean the iron objects, we used a big machine called sand blaster and also other mechanical processes and hand tools. Шүлтгүүлжүүлэх буюу одоо зэврэлт үүсгэж давс сагуулсан тэр холоорын үйл явцыг одоо зогсоох процесс бол усан баан ашиглаж тэгээ содиум цискокарбонат гэдэг бодисыг нэрмэл усанд уусгаж тогтсон ийм стандартын дагуу найруулж одоо тодорхой хугацаагаар энэ үйл явцыг бол 6-аас 7 хоногийн турш үргэлжилдэг энэ үйл явц. Yes. So in order to stop the corrosion process and the desalination, we used to arrest the corrosion. We used the water bath with the sodium sesquicarbonate chemical. Distilled water. Distilled water. Жишээлбэл энд яг энэ анх удаа надад ийм олдвор таарсан. Энэ нөгөө ясан болцоотой ийм төмөр зэв. Тэгээд энийг яг эднэр шиг ингээд уусмалд шууд найруулах юм бол энэ органик хэдэл энэ ингээ үүрээд бутраад алга болчих байсан учраас би одоо ингэж юуг нь уутаар ингэж боогод энд уусмал орж норохгүйгээр болгоод тэгээд энэ усан байн дотор ингэж хамгаалж хийсэн. It can be a very complicated process because sometimes, as you can see, this object has a bone bulb in the middle. So if we use the chemical process, the bone itself will just melt away, dissolve. So I had to wrap the one part with the plastic over there and put it in the bath. Put the iron parts in the bath separately. Энэний дараа бол хатаах одоо тэр уусмалд олон сар гарan байсан олдврыг хатаах болон тэгээд дараа нь бэхжүүлэх энэ процесс явагдав. So afterwards, the objects that have been suspended in the solution for over a month need to be dried through this process, and this is how we dry them. 80-аас 100 градус 48 цагаар энэ яг тасралтгүй ажиллаж энэ хатаагшинд ажиллаад энэ олдвор маань бүрэн чийггүй болж хатдаг. So for example, it has to be kept at 100 degrees for 48 hours consistently for the moisture to be removed effectively. Тийм vacuum pump гэдэг тэр жижигхэн энэ
төхөөрөмжөнд паралоид B72-ыг одоо 20%-оор ацетонд найруулж олдуруудаа бэхжүүлдэг байгаа. So in this small implement called the vacuum pump, paraloid solution and acetone is used to strengthen the object and are conserved this way. Дараа нь олдуруудыг ингэж хатаасны дараа хэрвээ эвдэрч гэмтсэн олдур байх юм бол бид нар эргээд буцааж нөхөх, наах гэх зэрэг ийм үйл ажиллагаа явуулдаг. So if some of the objects are broken, then we engage in the process of putting them back together, gluing them so they can be reconstructed. Энд одоо цементайнц, эпокси резин гэх мэт тийм цаваа болон нөхөгч бодисууд тэгээд макробаллон, mineral pigments гэдэг ийм бодисуудаар ингээд. So in order to do this, we use cement, epoxy, and other metal implements to put them together. За энэ юуны дараа өнгө оруулах сэргийн цэцэрлэгт өнгө. This is so surface discoloration is conserved. Тэгээд олон тооны мөнгөнд товруу тийм морины худрах хүмүүлдэрний чимэглэл зэрэг нь бол төмөр олдурыг бодоход харьцангуй сайн хадгалагдсан. Тэгээд хэдийч зэвэнд битүү учигдсан зарим ийм одоо таггүй тэр товруунууд нь битүү ингээд шороо чулуу ингээд битүү наалдсан, битүү чигжиж орсон. Органик гэдэл буюу ширэн арталт нь ийм шир байгаа хэсэгт нь болохоор ингээд хөгцөрч юм уудсан. Ийм олдурууд бол энэ хүрэл өнгөт металлуудад бол олдсон. So for example, some silver buttons can be well preserved, horse decoration silver buttons, but some of them are covered in rust and mud, and they're actually stuffed, so a lot of them have to be dug out. And some of the organic parts that are stuck to the back of these buttons sometimes have holes in them. Хүрэл мөнгөний эдэл нь бол мөн төмрөөсөө арай өөр бодис ашиглаж тэр Stabilization буюу одоо шүлтгүүжүүлэх үйл явц явагддаг. Энд болохоор BTA буюу бензотразол гэдэг бодисыг 3%-оор этанол найруулж одоо энэ шүлтгүүжүүлэх ажил явагддаг. So the chemicals used for bronze and silver objects are different, and for example, this one is the 3% BTA solution used to clean the silver gilt objects. Тэгээд хатаагаад дараа нь энэ бэхжүүлээд үйл ажиллагаа. And then they're dried and strengthened in similar processes. Сэргийгдсэний дараа энэ металл юу өнгөт металл олдог. So this is the end product. Afterwards, the restored items are shiny and. За энэ Phalera буюу ийм дугуй хэлбэртэй энэ олдур бол энэ анх үгүйсэн 108 ширхэг олдуроос яг энэ олдур нь болохоор хамгийн удаан хугацаа шаардсан. Тэгээд өмнө огт таарлаж байгаагүй Монгол улсад анх удаага олдсон. Тэгээд ийм маш өөрийнхөө их биенээс ч илүү зузаан шороо чулуу одоо зэврэлтэнд ингэж битүү урчигдаад тэгээд яг юу байгаа нь тэрний цаана юу байгааг нь тодорхойгүй ийм олдур байсан. For example, here is a Phalera. Of the 108 objects that needed to be cleaned the first time around, this one took the most amount of time. Since this was the first such object found in Mongolia, it was also a novel experience. And then it was also covered in rust and soil thicker than itself. Энд зөвхөн яг одоо энэ хүн нэг хэсэгт энэ хэсэгт нэг 5 см хэрэгтэй ийм мөнгөн нарийнхан мөнгөн чимгэлийн хэсгийг археологчид ийм нөгөө дурсгал газрынхаа яг хээрээ судалгааны хувьд ингэж гаргаад тэгэл орхисон. Өөр юу байгаа нь тодорхойгүй юм болдог байсан. So initially in the field when archaeologists first found it, they were able to chip off a tiny bit at the corner over there to tell that there's something inside it, the silver strip. Other than that, nobody could tell what was inside of it. Тэгээ энэ олдурыг цэвэрлэхэд бол яг энэ түрүүний бусад олдуруудад хийгдсэн ажиллагаа шиг яг ингээд цэвэрлэгээ, шүлтгүүжүүлэлт, хатаах гэдэг яг энэ нэг тогтсон стандартын үе шатаар явах боломжгүй олдур байснаар энэ их онцлог байгаа. So this object is very special because it couldn't go through the standard processes I just described before of cleaning, desalination, and the solutions. Яг тэгэхээр энэ яг үндсэн их биен буюу их материал нь төмөр тэр нь бүр маш нэмгэн. Тэгээд дээр нь ийм алт мөнгөний идэл ингээд чимэглэлтэй. Эднэр нь болохоор энэ зузаан энэ зэврэлтийн шороо чулууг арилгах явцад цэвэрлэх явцад ингээд шууд хуурч ирээд гэдэг нөгөө арилгах гад тэгээд дээрэс нь бас ингэж
нөгөө энэ их биеийн нэмгэн учраас ингээд шууд хагарал үүсэдсэн учраас энэ бол яг тэр тогтсон яг үе шатаар дарааллын дагуу явах боломж гэсэн. This is because the main body of this object is made of very thin sheet of iron, and on top of it we had these silver and gold inlays and decorations. And because they were so thin, they were easily peeling off, and the object itself was at risk of falling apart and breaking in the middle. Тэгээд эсвэл яг цэвэрлж явах явцад нэг хүн яг барьж өгөх ёстой. Эсвэл тэгээд тех боломжгүй учраас би ийм одоо нөгөө пластилин ашиглаа, баримтлын шавар ашиглаа. Тэгээд ширээн дээр ингэж яг хөдөлгөөнгөө тогтоогоод ингээд маш удаан цэвэрлэхийг хийсэн. So either I would need another person to hold the object while I cleaned them, or I had to devise another way, and it was not possible to have another person hold it. So I used plastilin or something like Play-Doh to hold it together on the table while I worked on it for a very long time. Тэгэл ингээд нэг жижигхэн ийм хэсэг гарч одоо жижиг алах ийм месийн утгаар ингээд ашиг цэвэрлэх явцад ингэж хуурч ирсэн энэ жижигхэн энэ зэвэрлэлт энэ гадны энэ юмнаас болгоныг эргүүлж би ингэж харж нөгөө жижиг алт мөнгөн чимэл наалдчих үгүй гэж байнга шалгаж байсан. So every time I peel away a little bit of dirt with the scalpel, I have to turn it around to make sure none of the silver and gold are stuck on it. Энд миний хийсэн нэг юу л яг эхлэхдээ ингээд гол дундуур нэг утас татаад нэг нөгөөтлийн эхэлсэн чинь X-ray зураггүй ч гэсэн эрентгийн зураггүй ч гэсэн яг голлуулаад эхэлснээ бол сүлд ажлын явцлыг үзсэн. So at the beginning of the work, I tied a string around the object. Although at the time I didn't have X-ray to confirm its location, but it started off the work well because it was well centered on the object. Тэгээд энд бол одоо нөгөө шүлтгүүлэх үе шатвал одоо би багшаасаа солонгос ментороосоо зөвлөгөө авахт бол энийг зөвшөөрөөгүй. Яагаад гэвэл төмрийг их биеийг шүлтгүүлжүүлэхээр нөгөө алт мөнгөний эдэл нь бас ингээд унаад хохроод унах аюултай учраас энийг шууд яг газар дээр нь бэхжүүлээд цэвэрлээд ингээ бүх ажлууд яг нэг зэрэг л явагдсан. Наах, бэхжүүлэх, цэвэрлэх ажил яг нэг зэрэг, нэг цагт явагдсан. So I consulted with my mentor in Korea about the desalinization, and we decided against it because desalinizing the iron would cause the gold and silver pieces to fall apart right away. So as I started cleaning it piecemeal, all of the entire process of cleaning and desalinization and stabilization had to happen at the same time. So it happened very little by little. Тэгээд энэ өнгөлгөн дээр энэ дээрээс зэвэрлэлт болон шороо чулуун наалдснаас болж энэ ихэнх алт мөнгөний эдлүүд бол энэ чимэглэлүүд нь ийм маш их өнгөр тогтсон. Одоо бохирдсан өнгөө алдсан байсанд үүнд бол би нэг юуны өнгөлгөө хийхдээ одоо сод зүгээр үнсний сод болон одоо үхрийн аргалын үнсийг ингэж ашигласан. Яагаад тэгэхээр энэ үхрийн аргалын үнс нь бол монголчуудын одоо эртнээс нааш одоо хүртэл хэрэгжилж байгаа яг амьдрал ахуйтай хэрэгэлдэг ийм мөнгөн эдэлж хэрэгжилж байгаа мөнгөн эдлүүдээ удаан хадгалаагүй үед нь харалцдаг мөнгөн эдлүүдээ байнга өнгөлдөг харах учраас энд одоо хийчихсэн. You can see a lot of discoloration happened, and in addition to baking soda, I used the ash from the cow dung fire, and it's a traditional method of polishing silverware. Тэгээд энд ажил туршилт хийж явах явцад бол 5 сар болоод нөгөө содор өнгөс хэсэг нь эргээд харалж исэн бол одоо үнсээр зүлгсэн хэсэг огт арилахгүй 8 сар болоход өнгө алдахгүй байсан. So my experience is after 5 months, the parts that were polished with baking soda started to have discoloration again. But after 8 months, the parts that were polished with ash is still fine. It's not discolored. Тэгээ одоо яг энэ анх нь ямар байсан те энэ сэргийн засварлтыг ажил явц энэ нөгөө дотор тал нь. Тэгээ ингээ одоо харагчин те. Here's a step-by-step photo of how the conservation occurred. The one on the far right is the opposite, the inside of the. Энэ ажил яг 1 жил гаруй миний одоо 12 оноос хойш ажиллаж байгаа хугацааны хамгийн их удаан хугацаа бас маш их анхаарал тэгээд маш их айцтай айлгсан олдвор бол энэ байгаа. Одоо энэ гэхдээ яг 2 ширхэг олдсон. Нэг нь энэ цаатал нь байгаа энэ нөгөө эрентгийн зураг би дараа нь эмнэлэгт авахулсан. Тий энэ одоо намайг хүлээж байгаа. So there's
Тий нэг нь энэ одоо нэг нь ерөөс огт гар хүрээ ба. So there's another object that hasn't been restored yet, and the X-ray is in the background. So that's the next project that's waiting for me. Энэ жил гараа үргэлжилсэн энэ ажил нь болохоор ерөнхийдөө хүннүүгийн үеийн нэг тийм жирийн иргэдийн булшны дурсгалт газрын нэг булшны нэг комплекс газраас хийгдсэн анхны ийм олон тооны ажил олон тооны олдрыг сэргээсэн гэдгээрээ нэлээд онцлог байгаа. So this project is special because all of the objects are found from one excavation project, one site, and they were all restored together. Тэгээд энэ олдрууд нь Монгол Улсын төрийн түүхийн музейд дэлгэгдэж олон нийтийн хүртэл болох юм. And all of these objects will be on display at the National State Museum. State Museum for all to see. Тэгээ энэ ажил нь тэгээд нөгөө Солонгосын үрэлэнгийн лабораторийн хийгдсэн. Тэгээд одоо яг хөө биднэрт энэ металлын сэргийн цэцэрлэлтэнд одоохондоо ингээд тулгамдж байгаа асуудал гэх юм бол бид нар энэ сэргийн цэцэрлэлтийг хийж байгаа ч гэсэн материалын одоо хэрэглэгдэх бодис материалын хангалт бол гаднаас экспортлдог учраас энэ жоохон хил гайлын асуудалтай байдаг. So all of the works are done at the laboratory, created with the help of the Korean Cultural Heritage Institute. And because a lot of the chemicals we have to use are imported from outside, there are a lot of problems with getting them across the border. Тэгээд бас нэг зүйл нь болохоор яг энэ хийгдэж байгаа бүх сэргээгдэж байгаа бүх олдруудын материал анализ хийх боломж биднэрт одоохондоо байхгүй байгаа. And also another problem is that we don't have the capacity to analyze the materials found and restored at this laboratory right now. Тэгээд сэргийн цэцэрлэлтээр Монгол улсад одоохондоо мэрэгчлэн бэлтгээд гаргадаг сургууль цөөхөн байгаа. Ер нь баг байхгүй учраас яг мэрэгчсэн юм сэргийн цэцэрлэгч нар маш цөөхөн. Одоо манай хүрээлэнгийн лабораторид керамикаар нэг хүн, металлаар нэг хүн ажилладаг. Тэгэхээр яг тийм суралцсан мэрэгжлийн одоо ажиллах хүмүүс их байгаа. Яг тэгэхээр олдуур нь жилээс жилд нэмэгддэг, ажиллах хүн ерөөсөн маш цөөхөн. Right now there's a serious shortage of labor with professional conservators in Mongolia because we basically don't have a school that trains such professionals. So right now at our institution, there's only one person working on ceramics and one person working on metals. And every year, the number of objects excavated are increasing, and the people who are trained to handle them are not. Тэгээ мэдээж нөгөө сэргээсэн олдуруудаа хадгалах зөв орчин одоо яг стандартын орчин тэгээд шинээр илрээд байгаа Монгол Улсын археологийн судалгаагаар илэрч байгаа олдрууд бол бүр таагдчихгүй янз бүрийн шин олдрууд гарч ирдэг. Харин тэрийг нөгөө яг зөв арга энэ хажуугаар нийлүүлсэн байгаа энэ нөгөө хээ чимэглүүд нь ямар нэгэн утга учиртай хүнүүтэй холбоотой юм. Энэ бол хүнүүгийн жирийн оршуулгаас илэрсэн хүнүүгийн олдор гэдэг нь бол ингээд яг тодорхой тэгээд 9 ширхэг ийм алтан чимэглэл 22 ширхэг мөнгөн чимэглэл байгаа. Тэгээ яг тэг шимтэй. Тэгээ энийг бол археологч нь 4 зүг 8 зохисыг бэлэгдсэн байна гэж хэлсэн. Тэгээд одоогоор энэний яг зориулт нь бас тодорхойг байна. So this was actually found at a site that's been confirmed to be a shown site, a typical site. And there are 9 pieces of gold inlays and 22 pieces of silver inlays. And тэг шимтэй. And they're all symmetrical. 4 зүг 8 зохисыг бэлэгдсэн. The archaeologists interpret this as symbolizing the 4 directions and the 8 other finer directions. So what is purpose? Тодорхой The reason I ask is because purpose is not clear yet. The reason I ask is because the emblems that are going around the bottom edge with the kind of forks on the ends and the attaching, we have some petroglyphs exactly like that. Which we call tamga in outside. Тэрнтэй яг адилхан юм тэмдгүүд нөгөө чулуун Exactly like that. Монголоос уу? From Mongolia. Yes, in outside. Interesting. No, thank you. Yeah, it's very fascinating. Do we have other questions? Yes.
бүр өөрснөө хувийн лабораторид ажиллаж байгаа хүмүүс хүмүүсээс олддог. Яг сэргийн засвар талаар манай хүрээлэнд ажиллаж байгаа болохоор Солонгосын соёлын үеийн судалгааны үндэсний хүрээлэнд суралцсан. Тэгээд ерөнхийдөө одоо соёлын үеийн төвд илгээ ихэд эднийх нэг ачаалаад дийлдэггүй байхгүй юу. Тэгэхээр вар сав керамик юмнууд бол манай хүрээлэнд жилд бол маш олноор олддог. Тэгэхээр яг бус байгууллагуудтай одоохондоо гэрээ ээж сэргийлгийг сэргийн засварт ирэх авсан тийм өөр байгууллага байхгүй. Хувь хүндтэй ч гэрээ ээж байхгүй. За эрэхтэй биш мэрэгчлэнүүд. Тий. Аха. Тэр нь бас л нөгөө орон тооны асуудлаас бол бас яахгүй тий. The question was, we know that in earlier times there were other professionals trained for handling ceramics, and that was in Mongolia. Does your organization work with any other organization to hire back these individuals or find them within the country and train them? And the answer was that this laboratory currently runs together with the Korean Cultural Heritage Institute.